Хуйлтын клуб нэгдэхийн ач тус юу вэ? Мэргэжлийн дасгалжуулагчийн боловсруулсан хөтөлбөрийн дагуу дасгалжуулагчийн удирдлага дор хичээллэснээр суураа зөв тавьж таны техник, гүйцэтгэл эрс сайжрах боломжтой. Хөтөлбөрийн дагуу адил түвшний гүйгчдийн дунд орсноор сахилга бат, хариуцлага нэмэгдэж багаараа маш хурдан сайжирдаг. Энэхүү шинэ хүрээлэл таныг хэвшмэл байдлаа эвдэн тав тухтай бүсээсээ гарах магадлалыг нэмэгдүүлж амьдралын цоо шинэ хэв маягийг хэвшүүлэх түлхэц болдог. Гүйлтээр нэгдсэн төрөл бүрийн салбарт ажилладаг хүмүүстэй танилцах, нөхөрлөх, нөхөрсөг эерэг уур амьсгал бүхий хамт олонны нэг хэсэг болно. Туршлагатай гүйгчдийн дунд орж тэдэнтэй хамт бэлтгэл хийж тэднээс суралцаж хурдан сайжрах боломжтой. Нөхөрсөг өрсөлдөөн, урам зориг танд учрах саад бэрхшээлийг даван туулах тэсвэр хатуужил өгч урт хугацаанд тогтмол гүйсээр байхад чинь нөлөөлдөг. Сэтгэл зүй, хооллолт, хувцаслалт, бэртэл гэмтлээс урьдчилан сэргийлэх, уралдаан тэмцээнд бэлтгэх талаар нарийвчилсан зөвлөгөө мэдээлэл авах боломжтой. Аливаа тэмцээн уралдаанд оролцоход урьдчилан сургалт зөвлөгөө авах, багийн төрлөөр явагддаг тэмцээнүүдэд шууд багт хуваарилагдах боломжтой. Гадаадын болон орон нутгийн марафонд хамтдаа оролцох багийн зохион байгуулалтаар явж дэмжлэг туслалцаа авах боломжтой. Өөр маш олон давуу тал бий. Та гүйлтийн клубүүдээ сонгоно аль нэгд нь нэгдээрэй. Амжилт хүсье.